不，姐妹们，接下来。大概有那些。下可行，在台下走的。啊，我叔叔他们家这块草长得非常好，但是啊，让我犯了鼻炎。今天的聚会到了很多人，虽然有一些是有些事情没能到了，但这样的一个聚会是非常有意义的。因为平时都是比较忙啊，有各自的生活，各自的家庭，所以这样聚会是很难聚到一起的。再加上我们也有很多是不在这里，所以来举办这样的一个聚会，让我们互相的联络感情。有一些我真的没有见过，或者是很难见到面，所以我们最后也是穿着自己的蒙古袍留念了一下。Өнөөдөр манай сэтгэлд үе үеэр одоо ахトゥ төрөлхөн тагаа идэх хэрэг явж дээ нэгтгээг нь тарилж. Бас хамтар нэг өдрийн баяр үстэй өнгөрөөч гэж. Одоо энэ чи манай хэдэн дүүнрээс үл бас зохион байгуулаад бол өнөөдрийн нэг цуглааныг өгч. Амар амар үжи, амар. Нага үжи. Нага. Хуэ, энэ дэ. Хуэ. Хуэ. Хуэ.
煮手把肉的汤里面，咱们煮粥吃。